Тэгээс чи гэдэг нь болохгүй. Тэгэхээр нөгөө энэ дээр хамаг таавар нэг бас зайлуулсан юм яг хоргоос нэг юм болчих. Тэгэхээр энэтэй холбоотой бүтгэл мэдээлэл сайн тодорхой. Одоо цөөхөл юм байгаа даа. Тэрний юм тэгэл шийдэх асуудал шийдсэн шийдэл заахын замаар яах вэ гэдэг нь цөөхөлсөн. Тэгэхээр энэ цөөхөн усуудад зориулсан тусгай зураг ч юм уу гаргаад хэрвээ хэдэн оноос өгөх ийм гадаад хаасах таавар ингэж авсан байх юм бол тэрийг ирэх бүтгэл мэдээлэлээр баталгааж байгаа. Энэ уусаа гадаад хаасах төгтөө өмнөх ажилсан тэр дараалал нь олж өгчээ яа гэхгүй бол энэ их асуудал болчиход байна. Энэ зэрэг солихгүй бас асуудал тэр шигээр нь болохоор хэрэглэгдээ хэрэг болоод байна. Ийм тухайн тохиолдолд гадаад хаасан ямар шүүхэр шийдэл хийсэн бол байхгүй. Тэр нь харин бодоод бас тийм нэг сам байгаан байна. Хуулийн төсөл тэр санаачилж исэн юм байгаа юм байна. Тэрийг зүгээр бас шийдэх хэрэгтэй. Тэгэхээр дараагаар хатж явах гэж байсан юм байна. Тэр энийг бас примор төгөлхөд оруулаад энийг шийдэх юм байх их амар байх гэхгүй. Нэг хатар виз мэдээлэлтэй бивэрнэ л авдаг. Заавал виз тасахгүй яач юм бэ гэдэг. Тэр энэ талаар бас энэ бол гадаад гоон очих нь тулгараад байгаа нийтлэг асуудал байгаа. Тэр үеийн хүмүүс тулгараад байгаа энийг шийдэх асуудал байна. За тэгээд давхар хариулын тухай ярилцсан үедээ давхар хариулын асуудал бол ер нь бол шийдэгдэхгүй байх гэдэг талаар нэг цаг хурж ажиллах гадаад улс аваагийн ер нь бол гадаад гоон очихын хэд мөнгө хүн ирэх шаардсан байгаа шүү дээ. Энэ үед үзик ийм уусад шийдэх хэрэгтэй бол нэг давхар хариулын шийдэл болохгүй бол энэ сахар гэсэн тоогоор тэр давхар хариул авсан улсуудыг сонгуулийн хэрэг тусад Монгол агаад бүхий бусад ирхүүдийн орц хэмжээний тэр хуулийн зарчмыг одоо энэ сая технологи хэрэгжүүлсэн харьяатай хуулийн дээр оруулж заахгүй яасан гэдэг. Тэр хуулийн төсөл хаасан тэнд бол гадаад гоон очихтой холбоотой үүсч байгаа олон тохиолдлын асуудал үүсч байгаа олон асуудлыг шийдэх юм зарлах болохоор тэрээс одоо ирхүүн газар өмчлөх их байна уу гэдэг өөрхөө юм өмчлүүлэх хэрэг байна уу чилэтрээ наасаашаа зорчих хэрэг юм тэдний бас хуулиар нь баталгаажуулж байгаа юм бол гадаад гоон очихтой гадаад багт маш их гадаад гоон гадаад ирхэн болцоо тийм бас олон давуу тал үүсгэлтэй бизнесийг эрхчлүүлээд таамаг олон тэдний асуудал дахрын бүтэцүүдийг эдлэх болно тэдгээр бас Монгол гэсэн сэтгэлийн холбоотой байж байгаа тэр ихийн үйлдвэрлэлд энд хөнгөлтүүдийн зүйл юм бас хуулиар баталгаажуулж байгаа юм ихгүй яг тавны санал явуулдаг юм биш энэ харьяахын хувьд хэрэгцээг угаагаа тэр энэ дээр бас энэ сангуудыг оруулах гадаад хас үйл зүйл болоод үсэнтэй юм байгаа. Тэгэхээр хоцгор сайд констант үйлчилгээ талаар юм уу ярьж байгаа тэр зүгээр их сайд юм байгаа харьцаахад ингээд манай хэд ч удсан уусад нөгөө юм аг үйлчилгээ монтоо бичих чинь тэр их стандарт гэж зүгээр ахын тангч шал ороод байгаа юм. Хээгээр их хэрэгцээг ингээд эхэлдэг. Гэрээд нэг тийм зүгээр ялгах зүйлээр манай ах чинь үгүй Тэгэхээр физик үйл хийчих яасан бэ? Энэ их физик үйлстаар ингэж бүгдлээ гэдэг нь эхлээд зөв сайхан бүгдлээ. Тэгээд тэр энэ нийтэр эсвэл эсвэл энэ дараа чинь тэгээд тацсан үйл хийх юм шиг тийш оо. Яг гараа энэ зэн зэний тэмдэг бүгд бас гарах үед ийм санд бол. Заавал энэ физиктэй холбоотой чинь сайхан консли үйлчлэлтэй холбоотой бас яг санд бол. Манай